Хэрвээ тагуулгын өнөөдрийн зочноор физикч Д.Наранбаатарын Д.Наранбаатарыг хурж оролцуулах гэж байна. Д.Наранбаатарын хувьд Монгол Улсын их сургуулийн физикийн ангийг төгсөөд Америкийн нэгдсэн улсад физикээр докторийн зэрэг хамгаалсан. Бас Монголын нийгэмд өөрийн үзэл бодлоо илэрхийлдэг их тийм нийгмийн оролцоотой залуу. Бидний бүр сайн мэдэх зүйл нь болохоор монголчуудыг илэгний С вирусыг эмчлэх хармоны бэлтгэлийг монголчуудад нийлүүлж маш олон хүнийг үндсэндээ өвчнөөс салгаж ажил амьдралын сайхан идэвхийг дэвшлүүлсэн ийм сайхан үйл хийсэн. Мөн яг үндсэн мэргэжлийн физикч болохоор нөхөр физикийн салбарт маш их олон зүйлийг шинээр санаачилж хийж байгааг би бас харилцаа холбоотой байнга уулзалдаж явдаг болохоор мэддэг юм а. Тэгээд Д.Наранбаатарын үг монголчуудад бас их сонирн байх болов уу гэж бодож байгаа. Тэгээд өнөөдөр энэ оюуны өмчийн газар, мэдээлэл технологийн газрын үүдэн дээр битүүр болцсон. Нөхөр одоо харах хэрэггүй, цаг чараа жахан болоогүй байна. Ирэхээр би нөхрөөс хэрвээ та гэдэг асуултаа тавина. Өнөөдрийн манай хэрвээ та гуулгад Д.Наранбаатарыг урьж оролцуулж байгаамаа. Д.Наранбаатарын хувьд болохоор физикийн чиглэлээр сурч төгсөөд гадаадд Америкийн нэгдсэн улсад төгсөөд доктор хамгаалаад тэнд аргууны байхаа. Судалгааны институтад ажиллаж байгаад ингээ Монголд ирсэн. Гол нь бас би ойлгохтой болохоор Д.Наранбаатарыг эрүүл мэндийн чиглэлийн хүн гэж бас энэ олон жилийн хугацаанд тарьцаж байхдаа гол нь ойлгоод байсан. Сүүл рүүгээ энэ чи цэвэр физикийн хүн болж хувраад тэгээд Монгол улсад бас их олон зүйлийг хийж явж байгаа. Хамгийн гол нь тэрийгээр нийгэмд байр суурь илэрхийлдэг болохоор ч бас өрөөч өрж оролцуулж байгаа. За баярлалаа. Тэгээд миний хувьд болохоор өөрөө чинь хэрвээ танд Монгол улсад томоохон зүйл хийх боломж олдвол юу хийх вэ? Сайн асуулт байна. Ерөнхийдөө магадгүй хийсэн зүйлээс эхлэе гэж бодож байна. Тэгээ хийх гэж байгаа хоёр зүйлийн тухай ярих гэж бодож байна. За нэгдүгээрт нь хийсэн зүйлийн хувьд бол яг Монгол улсад энэ илэгний асуудал, илэгний хор тавдраар Монгол өдөрт 5 хүн нас орж байна. Хавдрын 50% дангаараа илэгний хавдар байгаа. За тэгээ энэнийг шийдэх гээд бид нэр 2012 онд санхүүжилтийг босгоод судалгааг нь хийгээд судалгаан дээр үндэслээд бодлого гаргаад стратеги гаргаад улс төрчид ард иргэдэд танилцуулаад ингээд эрүүл мэндийн хөтөлбөр нэртэйгээр явсан тийм ээ. За тэгээд энэнийг элэг бүтэн Монгол гэж хэлэлцүүлэг зохион байгуулад 2016 онд улс төрийн намуудын мөрийн хөтөлбөрт оруулаад тэр нь засгийн газрын мөрийн хөтөлбөр болоод 226 тэрбум төгрөг тусгагдаад одоогийн байдлаар бол нэг сая гаруй хүн шинжилгээнд элэгний вирусыг илрүүлэх шинжилгээнд хамрагдаад 50 гаруй мянган хүн эмчилж идгээд ингээд явж байна. Энэ бол Монгол улсын одоо бид нар чинь цөөхөн юмараа дэлхийд сайнаар дурсагдж байна тийм үү? Энэ цөөхөн юмны нэг нь одоо тэргүүн инээнд энэ хөтөлбөр явж байна. Элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөр бол. Энэ үнэхээр том ажил болсон шүү дээ. Болсон. Одоо жишээ нь би бас энийг бас яагаад сайн мэдээд байна вэхээр яг миний аав элэгний хатууралтаа их олон жил явж байгаа. Тэгээд элэгний тэр нь хавдар болоод тэгээд одоо бас олон жилийн өмнө өнгөрчихсөн байхгүй юу? Тэгтээ тэгэл тэр чинь элэгний хатууралт 10-20 жил явж байгаа хүн чинь хөдөлмөрийн бүтээмж байхгүй нэг л хагас унтаа ийм байдалтай байдаг шүү дээ. Тэгэхээр чин тэр олон 10,000 хүн 50,000 хүнийг эдгээр гэдэг чинь одоо зөвхөн нэг аймнаас аврах төдий биш амьдралын аз жаргалыг өгж шүү дээ. Бидний амьдралын түүх нэг л дээ нөгөө манай их яруу найрагч хэлсэн байдаг шүү дээ. Нар бидний дээрээс нэг л янзаар ивэж бид нэг л замыг туулдаг гэж. Бидний хөтөлбөрийг бас эхлүүлэхдээ аав ээж хоёроо олон хүнийг алдсан яг өөршигч нь буурлаа аваагаа аавгахыгаа нагцхыгаа тэгээд аав ээж хоёроо одоо эмчлэх. Тэгээ аав маань энэ элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн хамгийн анхны эмчлэгдсэн хүн болсон. Тэгээд аавын маань араас одоо 50 гаруй мянган хүн ингээд явж гин. Тэгээд за хийгдэж байгаа ажлын тухайд бол би яг эрүүл мэндийн салбартай холбоотой байдаг энэ чиглэлээр жишээ аваад яриа л да. Альва имийг ерөөсө цахимжуулж бид нар энэ ажил сайн ажил болж гин муу ажил болж гин үр дүнгийн хянах болцоо байх. Тэгэхээр ерөөсө бид нар энэ төрийн тогтолцооны бүх зүйлүүдийг л цахим болгомоор байна. Ингэжээж бид нар урагшаага хөгжиж байна. Ингэжээж бид нар нөгөө leapfrog гэж ярьдаг тийм ээ алгасаж хөгжиж байна. Одоо би нэг жишээ хэлье л да. Монгол улсад цахим эрүүл мэндийн чиглэлээр зөвхөн бараг 100 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг бид нар гадаадын зээл, тусламж, өөрсдийн мөнгө төгрөг ингээд хийчихсэн. Харамсалтай нь бид нарт одоо үзүүлэх юм юу ч байхгүй. Үр дүн гараагүй. Үр дүн гараагүй. Энийн шалтгааныг юу гэж бодож байна? Энэ ерөөсөө нөгөө үндэснийхээ мэрэгчлэтнүүдийг сонсдгоо, дэндүү гадныхны дахин шүтдэг, дэндүү гаднаас хамааралтай энэс болж. Гаднаас л орж ирж байвал сайн гэж ойлгодог ойлголтоос болж.
Монгол хүн өөрөө юм бүтээж болдго юм а гэдгийг харахгүй болохоор л ингэж. Тэгээд яг гадны тусламж орон тэрний гадны компанид өгчихнө. Гадны компани яадаг вэ? Одоо хятадын юм дээр баахан асуудал болоод байсныг бүгдөө нийгмээр мэдчихэж шүү дээ. Эстон эрүүл мэндийн сайтаар бид нар 2 сард манай багийн гишүүд яваад уулзлаа. Нийт 19 сая еврогийн санхүүжилтийг 10 жилийн хугацаанд хийсэн байна. Манай 100 тэрбумаас бага Монгол. Хөө тэр чи юу гэх юм манайхаас юу гэх юм баг одоо евро нэг юу гэх 2-3 мянга гэх юм бол баг 2-3 дахин бага Монгол шүү. Тэгэхэд тэр улс дэлхийд тэргүүлэх цахим системтэй. Эрүүл мэндийн системд 2 дахь том ажил нь болохоор би цахимжуулалтыг маш хурдтай тэр тусмаа энийг дотоодын компаниуд дээр тулгуурлаад энийг хийх байсан. Одоо хийх ёстой. Тэгээ энийг бол хийх ёстой. Бид нар одоо ч гэсэн хийж чадна. Энэ зөвхөн эрүүл мэндийн тогтолцооноос энэ дотор одоо даатгалын асуудал гэдэг иж бүрэн цогцоороо маш том асуудал байгаа шүү дээ. Тийм. Ястай. Даатгал ч одоо шилхэд бид нарт даатгалын мөнгөө зөв зарж гин үү? Бид нар энэ их орт илэн олон илрүүлэлтийг хийх ёстой юу? Хэнийг бид нар илрүүлэх ёстой? Одоо илгэний БЦ вирусын халдвартай хүмүүсийг тэр илгэний хор тавдрын илрүүлэгт, илгэний хатуурлын илрүүлэгт оруулж явах ёстой байхгүй юу? Тэгээ одоо жишээ нь бид нар утсан дээр одоо аппликейшн авчихсан. Би зөвхөн өөрийнхөө эрүүл мэндийн системд өөрийнхөө нэрээр нэвтэрсээд регистрээр ороо харчдаг. Би гişнээ даатгал би юу төлсөн, ямар үйлчлэг авч болохыгоо би мэддэг. Энэ бол одоо аль системд ингээл байх ёстой наад захын зүйл болчиход шүү Тий, дээ. яг үнэ. Одоо манай хүн амын нөгөө хур байна шүү дээ. Хурд байж байгаа хүний хаягийн бүтгэл олцсон худлаа байдсан шүү дээ. Хурынхан алдаагаа засахын тулд яадаг вэхээр дүүргийн имлэг, өрхийн имлэг рүү ханддаг байгаад эрүүл мэндийн салбарт хүн хаягаа худлаа гэдэг. За дараа нь юу хийх гэж байна? Одоо эх 5 жилийн одоо миний хийх зүйл бол би сонгуульд оролцохгүй, дарга болохгүй, ямар нэгэн тим юмд оролцохгүй. Миний үндсэн хийх зүйл бол бид нэр Добуу гэдэг одоо энэ цахим Internet of Things гэж ярьдаг IoT гэж компани. Одоо энэ бол одоо эзүүсийн интернет. Одоо энэ одоо ухаалаг гэр, ухаалаг офис тийм ээ. Бүх зүйлийг л одоо бүх зүйлүүд интернет толбогдоод энийг бүгдөөнийг гар утснаас хилээрээ өдөрдөж болдог тийм үү? Ийм системийг бид нар сүүлийн одоо 3-4 жилийн хугацаанд хөрөнгө оруулалтыг хийгээд, зохион бүтээлтийг хийгээд бүтээгдэхүүнийг гаргаж байна. Энэ жил бид нар зах зээлд одоо танилцуулж эхэлсэн. Энээс өмнөх 3 жилд одоо хаан банк ч юм уу одоо бид нартай урт удаан хугацаанд хамтарч ажилласан ийм манай үндэсний компаниуд байна. За одоо энэ жил бид нэр зах зээл танилцуулж эхлээд хурд групп гэдэг одоо шилхэд энэ жилийн бидний зах зээлийн борлуулалтын хэмжээ 10 тэрбум төгрөг төгөөд явж байна. За энэ технологиор бид нар дэлхийн зах зээлд гаргая. Энэнийг бид нар одоо тэр Америкийн нэгдсэн улсын одоо Silicon Valley гэж ярьдаг тийм ээ захиурын хөндий. Энд бид нар Монгол хүний тарих толгоогоор бүтсэн. Манай лого энэ чих гоё шүү дээ. Добуу гэдэг Добуу мэргэний нэрээр нэрлэгдсэн. Тийм. Нөө нэрнийхээ домгийг хэлсэн ч их зүгээр юм байна шүү дээ. Өө Чингис хааны өвгдөөдсөн. Тийм, яг үнэ. Тэгээ бидний лого бол их гоё. Монгол гэр ингээ утаа гарч байгаа амьдрал өрнөж байгаа. Энэ компанийг л одоо босгож ирж дэлхийн зах зээлд одоо гаргах болвол одоо миний болон манай баг хамт олны эх 5 жилийн зорилт. Одоо энэ Солонгос улсыг хэдэн компани чирж байна. 4-5 компани чирж шүү дээ, тийм ээ. Samsung, LG тийм ээ. Тэгэл Hyundai энэ төр гэл Монголд нэг team компаниутай болъё л доо. Тэгээд зүгээр юу гэх юм. Нэг энэ тэндээс нэг юм авчирч зараад хэдэн хувь нэмээ зардаг биш. Өөрөө intellectual property IP бүтээгээд өөрөө патент гаргаад өөрөө технологи бүрдүүлээд гаргадаг ийм компанитай болъё л. Яа, тийм учраас өнөөдөр нөө өтөр улсдын цаг туулахтаа чамайг энд хүрээд ирчихсэн энэ мэдээлэл технологийн төв энэ талд оюуны өмчийн газар хоёрыг бас оруулаад нэг зурганд авчаа энэ бас ингээд утга учиртай газар нэг л ярих газар зогсож байна. Тэгэхээр одоо энэ дэлхийн нийт чинь болохоор одоо сүүлийн үеийн хөгжил дэвшил чинь нэг хуучны уламжлалт нүсэр эд хөрөнгөтэй компани биш. Яг ийм хөнгөн технологи, мэдээллийн технологи, оюуны өмчт суурилсан компаниуд. За баярлалаа. Энэ үнэхээр сайхан том ажил, том амбицтай ажил эхлээд явж байгаа юм байна. За дараа нь одоо том боломж гарвал дараагийн ямар зүйл байна? Одоо агаарын бохирдол дээр би бас нэг сүүлийн үед нэлээд оролцоод байгааг өөрөө бас мэдж байгаа. Нэлээд байр суурь илэрхийлээд тэр чинь бас сошиалэр бол нэлээд явж байсан. Энийг ирсэн богинохоо хугацаанд би юу хийх гээд байна вэхээр эрдэмтдийн баг бүрдүүлээд одоо энэ гэр доторх одоо энэ чинь нөгөө угаарын хий нүүрс төрөгчийн дутуу эсэл ялгараад тэрнээс болоод хүмүүс хордоод насураад байна шүү дээ. Одоо тэгээд инверс карантин үзэгдэл гэж байдаг. Юу хийдгүү гэхээр Улаанбаатарын одоо энэ хүүтрээд 12 сар 1 сарын үед ингээд агаарынх нь урсгалынх нь одоо маш их багасчдаг.
солилцоо нь багасчдаг. За тэгэхээр энэс болоод яах вэ гэхээр нөгөө муу таталтай зуухууд дээр улам их гэрлүүгээ гэр дотроо угаарын хий ялгаруулах боломж нь илүү гарчиж байгаа. Тэгэхээр энийг одоо эрдэмтэн хүмүүс тоо судалгаатай зүгээр ингэдэг гэж ярих бол нэг утгагүй. Энийний чинь гаргаж ирээд ийм байна. Энэ зуухан дээр ингэж ийм одоо агаарын урсгалтай ийм зуухан дээр энэ ханам пишин дээр эдийн хэмжээний угаарын хий гарч ийн гэдгийг хэмжих хэрэгтэй байна. Манайхан хэмжиж чадж байгаа тоног төхөөрөмж нь байгаа юу? Тоног төхөөрөмж бол байна. Одоо би яг л одоо ийм л юмыг зохион байгуулаад өнөөдөр явж байна л да. Тэгээ энэ хагас сүтэн сайнаар бушуухан шиг хэмжилтүүдийг эхлүүлж хийж эхлүүлээд энэ ч бол уртуудаа хугацаанд хийгдэх ёстой юм. Одоо хурдхан шиг хийгээд ард иргэддээ л одоо мэдээлэл өгөх төр засагтаа бас энэ зөв шийдвэр байхгүй түлшийг сайжруулна гэдэг. Уул нь бол одоо нэмээд тэр зуухын сайжруулчих юм бол нөгөө зуух нэр хүндээ алдсан учраас бас асуудал үүсээд байна. Тэгэхээр энэ зүйлүүдийг хийх юм бол бид нар богино хугацаанд энийг сайн хийх хэрэгтэй. Мэдээж урт хугацаанд бид нар цахилгаанаар халаах хэрэгтэй, тийм үү? Бид нар тэр нэг факт одоо evidence based decision making гэж яриад байна шүү дээ. Одоо нотлогоон суурилсан шийдвэр гэж. Энэ л одоо хамгийн чухал байна. Наранбаатар баярлалаа. За баярлалаа. Цаг зав гаргаад хүрэлцэж ирээ санаа бодлоо хуваалцсан. Чанд баярлалаа. Бид нар энэ оролцогчтой нэг жижигхэн дэлхийн бөмбөрцөг хэлж байгаа. Дэлхийн хэмжээний мэдлэгийг Монголдо бий болгоход таны хэлж байгаа санал зөвлөмжүүд бас хувь нэмрээ оруулах баха оруулна гэдэгт итгэж байна. Баярлалаа гэж. Бас Монголоос гарсан мэдлэг дэлхийд хүчрхэгжих тийм ээ. Бид нар 13 дугаар зуунд 13 дугаар зуунд бид нар дэлхийг одоо морины хүчээр, зэвсгийн хүчээр, хүний хүчээр ялан дийлжсэн бол 21 дугаар зуунд тархины хүчээр бас ялан дийлэх ийм одоо бүтээхийн тулд зүтгэе гэж бодож байна. Тэгээд их сайхан утгатай билег байна. Баярлалаа. Манай барилгын дараагийн төслүүддээ бас добл системийг бид нар нэвтрүүлж ажиллана. Тэгээрэй баярлалаа. За энэ удаагийн дугаарт доктор Наранбаатарыг урьж оролцууллаа. Наранбаатарын хувьд их товчхон санаа хэлж байна. Эрүүл мэндийн чиглэлээр ажиллаж байсан ажлыг бүр системийн шинжтэй болгомоор байна. Энийг хийхийн тулд цахим эрүүл мэндийн систем, цахим шилжилт гэдэг зүйлийг Монголын эрүүл мэндийн систем маш шаардлагатай хийх хэрэгтэй. Энэ дээр бол маш их боломж бололцоо. Би одоогоор маш их төсөв мөнгө зээлийн хөрөнгөөр баахан систем хөгжүүлсэн. Эдгээр нэгдэж нийлж ажилдаггүй, одоо ашиглалтанд орсон зүйлгүй юм байгаа гэдэг дээр бас санаа оноогоо хэлж байна. Хоёрдугаарт нөхрийн хэлж байгаа бол одоо нийт ажлынхаа бараг 80% зарцуулаад ажиллаж байгаа үндсэн ажил бол Добуу гэдэг смарт хоум систем гэдэг ухаалаг одоо гэрээ удирдлагын системийг эхний ээжинд хийгээд явж байгаа юм байна. Сайхан бий холбогдоход Америкийн нэгдсэн улсад энэ чиглэлээр уулзалтууд явж байна гэж хэлжсэн. Энэ чиглэлийнх нь ажилт нь болохоор одоо үндсэндээ эзүүсийн интернет гээд тэр шинжлэх ухааны одоо гарч ирсэн сүүлийн үеийн тэр том салбарт маш их том зорилго бүр түрүүн та нар сонслоо маш том амбицтай явж байгаа юм байна. Зүгээр нэмэлтээр бол нөхрийн сая санаа бодлоо уулзж байгаа зүйл дээр болохоор утааны асуудал дээр яг утаа гэдэг хүмүүс ингээд угаартаад асуудал болоход Наранбаатарын тэр сошиалаар оруулсан зүйлс маш их олон хүний хандлт тавьж байлаа. Ягаад тэр чинь өөрөө мэрэгжлийн хүн, физикч хүн тэр тусмаа энийг ингээд олон нийтийн бүх хэлээр бас эвтэ илэрхийлээ сурчсан хүний хувьд Наранбаатарын хувьд маш их олон төрж ин л одоо ирээд Монголын физикчдтэй, эрдэмтдтэй нийлээд энэ чиглэлд хөндлөгийн байр суурь илэрхийлэхээр томоохон ажил хийж байгаа юм байна. Тэгээд Наранбаатарынхаа ажилд нь тэр тусмаа тэр дэлхийд гарах том амбицтай ажилд нь амжилт хүсье. Хүрэлцэж ирсэн Наранбаатартай бас баярлалаа.